авсыг хурлын дараах эрхэм гишүүдээ. Коронавируст COVID-19 сар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн хугацаа 2022 оны 12-р сарын 31-ний өдөр дуусгар болсонтой холбогдуулна. Монгол улсын их хурлын 2020 оны 5-р сарын 13-ний өдрийн 49-р тогтоолоор байгуулагдсан коронавирусын халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн биелэлтийг сар тутам нээлттэй хэлэлцэж, хяналт тавих шаардлагатай бол улсын хурлын холбогдлогын ангийн хороодын уралдаанаар хэлэлцүүлэх, салан дүнглэл гарах үүрэг бүхий. Тэр хорооноос Монгол улсын хурлын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 4-р заасны дагуу ажлынхаа дүн нэгдсэн уралдаанд танилцуулж байна. 2019 оны 12-р сарын сүүлээр Бүгд Найрамдах Катард улсын Кэбэ мужийн Ухаан хотод уушигны хатгаа өвчний дэгдэлт анх өртөгч байсан бол 2020 оны 1-р сарын 27-нд тус өвчин шин төрлийн вирусаар үүсгэсэн болохыг тогтоосон байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр коронавирус халдварыг олон улсын шин чанартай нийгмийн эрүүл мэндийн онц байдал, 2020 оны 3-р сарын 11-ний өдөр цар тахал гэмээр нэрлэсэн. За, тухайн үеийн дэлхийн улс орнуудын коронавирус халдварын байдлыг харгалзаж, Монгол улсад 2020 оны 3-р сарын 11-ний өдөр коронавирус халдварын анхны зөвлөгдсөн тохиолдол илэрсэнтэй холбогдуулан Монгол улсын хурлаас шуурхай арга хэмжээ авч, 2020 оны 4-р сарын 29-ний өдөр коронавирус халдвар цар тахлаас өртсөн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг баталж, хуулийн биелэлтэнд хяналт тавих төр хороог 2020 оны 5-р сарын 11-ний өдөр байгуулсан. Улсын хурлын 8-р удаагийн сонгуулиар байгуулагдсан улсын хурл 2020 оны 10-р сарын 29-ний өдрийн 31-р тогтоолоор төр хороог дахин байгуулж, бүрэлдэхүүний шинжтэн батлсан. Улсын хурлаас цар тахлын эрсдэлтэй сагвийг даван туулах, халдварын тархалтыг саар болох, учирж болох эрсдлээс урьдчилан сэргийлэх, хүндэр сорилт дагуулсан асуудлуудыг оновчтой шийдвэрлэгүүднээс уг хуульд нийт 8 удаа өөрчлөлт оруулснаас гадна хуулийн өөрчлөлт хугацааг 2 удаа өргөжсөн байдаг. Тухайлбал улсын хурлаас хэрэгжих хугацааг 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл 2022 оны 12-р сарын 31-ний дуустал гэж 2 удаа сонгосон. Төр хорооны хуулийн 6-1-3-т энэ хуулийн биелэлтийг сар тутам нээлттэй хэлэлцэнэ гэж заасны дагуу хуулийн биелэлт болон авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээллийг сар тутам нээлттэй хэлцэж ирсэн болно. Тухайлбал төр хороо тайлан хугацаанд нийт 14 удаа хорлож, Монгол улсын засгийн газар, онцгой комисс, эрүүл мэндийн яам, Монгол банк, санхүүгийн зохицуулахоор, хүний эрхийн үндэсний комисс, нийслэлийн онцгой комисс, нийслэлийн боловсруулалтын газар, нийслэлийн эрүүл мэндийн газар болон холбогдох улс байгууллагуудын мэдээллийг 31 удаа сонсож, хуулийн хэрэгжилтэд холбогдуулан үүрэг даалгавар чиглэл өгч ажиллаа. 2023 оны 1-р сарын 17-ны өдрийн байдлаар нийтэд коронавирус талбар цар тахлын халдварын 671.5 сая тохиолдол өртөгдөж 6.7 сая хүн харамсалтайгаар нас барсан гэдэг мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргажээ. Манай улсад коронавирусын халдвар цар тахлын батлагдсан 1,007,843 тохиолдол өртөгдөж өнөөдрийн байдлаар халдварын тохиолдол батлагдсан 2,136 хүн нас барсан байна. Батлагдсан тохиолдолд эзлэх нас баралтын хэмжээ дэлхийн дунджаар 1,102% байгаа. Номхон далайн бүс 0,28% байхад Монголд 0,21% буюу харьцангуй бага байгаа нь Монгол улсын их хурл засгийн газар онцгой комиссаас холбогд гарах хэмжээнүүдийг авч холбогдох шийдвэрүүдийг цаг алдалгүй гаргаж арга хэмжээ хугацаа алдалгүй авч ажиллаа оновчтой шуурхай зохион байгуулж чадсан. Эрүүл мэндийн болон холбогдох яамд аймаг нийслэлийн засаг даргын тамгийн газар, мэрэгжлийн байгууллагууд, ард иргэд, аж ахуйн нэгжүүд хаанаа хичээ ажиллаж хамтран ажилласны үр дүнгэж үзэж байна. Манай улсад цар тахлын эсрэг авсан хариу арга хэмжээний талаар эерэг үзүүлэлтийн үйлчилж, эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 цар тахлын үед
хүн төрнөө чухал шийдвэрүүдэд гаргаж шаардлагатай арга хэмжээг цаг алдалгүй шуурхаа авч бэлэн байдлаа хангасны зэрэгцээ богино хугацаанд зорилт бүлгийн хүн амаа вакцинжуулалт тамруулж хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалж цар тахлын давлгаануудын үеэр өндөр эрсдэлтэй иргэдийг эмнэлэг тэмдэглэлд нэмжилж хөнгөн иргэдийг гэрийн хяналт дэмжилсэн Монгол улсын сайн туршлагыг бүсийн зарим улсуудад нэвтрүүлж болохыг онцолсон байдаг. COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийл тэмцэх нийгмийн эдийн засгийн зүйлх сөрөг нөлөөллийг бууруулахчаар Монгол улсын засгийн газраас хийж хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийн хураангуйланд дурдвал дараах байдлаар байна. Үүнд байгууллагуудын уялдаа хангах зорилгоор байгуулсан шуурхай штаб байгуулсан, хязгаарлалтын арга хэмжээ хөл хорог тогтоосон, тандал судалгаа хийсэн, вакцинжуултыг хийсэн, сэрэмжлүүлэг мэдээллүүдийг цаг тухайд нь өгч байсан. За эмнэлгийн тусламж үйлчилгээ бол тогтмол явсан. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ мөн одоо явсан. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ явсан. Хүний нөөцийг дайчлах, ажилуулах, чадваржуулах сургалтууд бол тогтмол явж байлаа. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний санхүүжилт бол тасалдаагүй. Коронавирус цар тахлын судалгаа шинжилгээнүүдийг бол тогтмол хийсэн. Коронавирус цар тахлын үеийн тусламж үйлчилгээнд хийсэн хяналт үнэлгээ дотоод аудитыг бас тогтмол хийж ирсэн. Санхүүжилтийн хувьд COVID-19 цар тахлаас өрсөн сэргийлэх нийгмийн эдийн засгийн зүйлс үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээний хүрээнд 20 онд 4.4 их найт төгрөг, 21 онд 5.2 их найт төгрөг, 22 онд 1.6 их найт төгрөг, нийт 11.2 их найт төгрөгийн их үсрийг бүрдүүлж зарцуулсан байна. Нийт их үсрийн 41.9% улсын төсвийн, 25.4% гадаад зээлийн, 7.6% нийгмийн даатгалын сангийн, 2.1% орон нутгийн төсвийн, 2.8% эрүүл мэндийн даатгалын сангийн, 10.4% ирээдүйн хувь сангийн, 9.9% бус тех үсрээс санхүүжүүлсэн одоо дүн байна. 2020-22 онд төвлөрүүлсэн нийт тех үсрийн 37.9% буюу 4.2 их найт төгрөгийн эдийн засгийг идэвхжүүлэхэд 12.5% буюу 1.4 их найт төгрөгийг ажлын байрыг хамгаалахад 13.2% буюу 1.4 их найт төгрөгийг эрүүл мэндийг хамгаалахад 36.4% буюу 4 их найт төгрөгийг иргэдийн орлогыг хамгаалахад тус тус зарцуулсан дүн гарсан байна. Төвчлэн нийт зардлын 7.5 их найт төгрөгийг мөнгөн хэлбэртэй үлдсэн 3.7 их найт төгрөгийг мөнгөн бус хэлбэртэйгээр зарцуулсан байна. Мөнгөн хэлбэртэй зарцуулсан зардлын 6.1 их найт төгрөгийг иргэдийн орлогыг хамгаалах санхүүгийн дэмжлэг үзүүлэх 1.4 их найт төгрөгийг эрүүл мэндийн салбарт 39.9 тэрбум төгрөгийг засгийн газрын болон засаг дарганы нөөц сангийн бэлэн байдлыг хангах тус тус зарцуулсан байна. Нийт мөнгөн зардлын 87.3% буюу 6.5 их найт төгрөгийг өтсөн хувьд авч үзвэл хүүхдийн мөнгө, халамж, усад тэтгэмж, төрөөс хариуцсан цахилгааны төлбөр, эрүүл мэндийн даатгалын санхүүжилт, цалин зэрэг хөл тогтоомжийн хүрээнд тогтоосон зардлуудаас бүрдэж байна. Эдгээр зардал зориулагдсан мөнгөн санхүүжилтийг зориултын бусаар ашиглах, шамшигдуулах боломж хязгаарлагдмал юм а. Дурдсан мөнгөн зарлууд мөнгөн бус хэлбэрээр гарсан зардалтай нийлээд нийт зардлын 91.5% эзэлж байгаа нь санхүүжилтийн их үсэр нь үндсэндээ зориултын дагуу зарцуулагдсан гэж одоо үзэж болно. Эрүүл мэндийн салбарт зарцуулсан 1.4 их найт төгрөгийн 61.5% иргэдийг вакцинжуулах, эмнэлгийн багаж тоног төхөөрөмж худалдан авах, эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг хангах чиглэгдсэн зардлууд эзэлж байгаа нь тус салбарын худалдан авалт, санхүүжилтийг олон нийтэд ил бод нээлттэй байх шаардлагаа харуулж байна. Үндэсний аудитын газраас коронавируст одоо COVID-19 цар тахлаас өрчсөн сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн зүйлс үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн хэрэгжилт үр дүн үр нөлөө сэдвээр хийсэн гүйцэтгэлийн аудитын тайланд эрүүл мэндийн яамд хандаж цар тахлын онцгой нөхцөл байдалд үүссэн харилцаатай холбоотой гарсан эрх зүйн актуудын хэрэгжилтийг үнэлэх төсвийн болон
зээл тусламжийн хөрөнгийн зарцуулалт тавих дотоод хяналт хариуцлагын тогтолцоог сайжруулах, худалдан авах ажиллагааг холбогдох үйл тогтоомжийн дагуу зохион байгуулах, байгууллага иргэдээс өгсөн хандив тусламжийг санхүүгийн тайланд үнэн зөв бүртгэж тайлгнах, зарцуулалтыг ил тод байдлыг хангаж олон нийт иргэдэд мэдээлэх гэсэн зөвлөмжүүдийг үндэсний аудитын газраас өгсөн байна. COVID-19 цар тахлын үед зарцуулсан нийт зардлын 13.2% иргэдийн эрүүл мэндийн хамгаалах зарцуулж, үлдсэн 86.8% эдийн засгийг дэмжихэд зарцуулсан байдал эдийн засгийн өсөлт цар тахал эд дэгдэж байсан 2021 онд дэлхийн улс орнуудын дундчтай харьцуулахад бага байсныг үнэлэхгүй анхаарахгүй орхиж бас болохгүй юм аа. Тухайлбал Монко тэрэд нэртэй урт хугацааны хөрөнгө оруулагч зориулсан тэргүүлэх судалгааны цахим сайтад дэлхийн эдийн засгийн дундаж өсөлт 2020 онд 3.7%, 2021 онд 5.8% байсан талаар Wall Street сэтгүүлийн мэдээгээр 2021 онд Хятад улсын эдийн засаг 8.1% өссөн, Америкийн нэгдсэн улсын эдийн засаг 2% өссөн талаар тус тус нийтлсэн байна. Монгол Улсын Засгийн газраас төр хороонд ирүүлсэн тайланд цар тахлын үед 72,000 ажлын байрыг шинээр бий болгож 243,000 ажлын байрыг хадгалж чадсан тухай ирүүлсэн байна. Энэ яг харахгүй сайн үзүүлэлт боловч Монгол Улсын эдийн засгийн өсөлт 2020 онд хасах 4.6%, 2021 онд 1.4%-д хүрсэн нэг одоо таа бүгд мэдчихэж байгаа. COVID-19-ийн цар тахал нь эдийн засгад эрэлтийн болон нийлүүлэлтийн санхүүгийн зах зээлийн гадаад хүчин зүйлийн гэсэн дөрвөн төрлийн сувгаар дамжин нөлөөж байгааг Сирор коллежийн одоо Пакистаны Сирор коллежийн шинжлэх ухааны академийн эрдэмтэд судлаад Мухаммед Мио нотлон тайлбарлаад цар тахлын үед дэд үтэц жижиг дунд бизнесийг хөгжлийг дэмжих, татварын дэмжлэг үзүүлэх, зээлийн одоо хөнгөлт хоошлуултыг хэрэгжүүлэх, үртэ хэмжээг өсгөх, экспортыг төрөлжүүлэх, нэмэгдүүлэх, төрийн үйлчлэгээ зөвшөөрөл олгох, бүртгэлийг хөнгөвчлэх, засгийн газрын хөрөнгө оруулалтын зорилтод арга хэмжээ хэрэгжүүлэх, төсвийн алдагдлыг бууруулах, иргэдийн орлогыг дэмжих, ажил эрхлэлтийн төвшин нэмэгдүүлэх, банк санхүүгийн байгууллагуудын төлбөрийн чадварыг хангах, ногоон эдийн засаг дижитал үйлчлэгээ хөгжүүлэх гэсэн чиглэлүүдээр бодлого арга хэмжээнийг авч хэрэгжүүлэх нь чухал болохыг дурдсан байна. Түүнчлэн эдийн засгийн бодлогын олон улсын валютын сангийн шинжээч дэлхийн эдийн засаг 2-3 жилийн дотор цар тахлын өмнөх байдалд эргэж орно гэсэн дүгнэлтийг гаргахын шацуу цар тахалтай тэмцэх, цар тахлын нийгмийн эдийн засагт сөрөг нөлөөллийг бууруулах зарцуулсан төсөв хөрөнгө, зээлийн эргэн төлөлттэй холбоотой хөндрлүүд нь эдийн засгийн өсөлтийн хурцыг сааруулна гэж үзсэн байна. Иймд гадаад зээл өндөртэй, уулуурхаан салбараас хамааралтай ихтэй эдийн засагта манай улс экспортыг төрөлжүүлэх, нэмэгдүүлэх, цахим үйлчлэгээ хөгжүүлэх, төрийн үйлчлэгээний зөвшөөрөл олох, бүртгэлийг хөнгөвчлэх чиглэлүүдээр тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх зайлшгүй цар тахлыг тааварлах боломжгүй эрсдлүүдийг даван туулахад цаг ямагт бэлтгэлтэй байх нь чухал байна. Өнөөдөр цар тахлын нөхцөл байдал бүрэн арилжаагүй, муталгассан шинэ хувилбарууд өнөөдөр дэлхийг түгшээсэн хэвээр байна. Коронавирус цар тахал, COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн 3-р зүйлийн 3-2 дахь хэсэгт Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль, Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хууль, аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн сонгуулийн тухай хуулиас бус хуулийн дагуу олон нийтийг бичнэ амруулах арга хэмжээг зохион байгуулах, албан тушаалтны сонгон шалгуулахаар хуульчлансан зохицуултыг энэ хуулийн үйлчлэл зогсон өдрөөс эхлэн тухайн хуульд заасан хугацааг баримтлан хэрэгжүүлнэ гэж заасан. 2020-22 онд тус хуулийн хүрээнд 2808 албан хаагч буюу албан хаагч байгаагийн 380 буюу 13.5% нь албан тушаалын тодорхойлолт заасан тусгай шаардлага хангаагүй байгааг 2023 оны засгийн газар төрийн албаны зөвлөлөөс анхааш тодорхой шийдвэрүүдийг гаргаж ажиллах нь зүйтэй гэж үзэж байна. За, цар тахалтай холбоотой төр хорооны хийсэн ажлыг товч танилцуулгад ийм байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.